Байна уу? Байна. Аа, сайн байна уу? Баярбат ах мөн үү? Тийм байна. За, оройн мэндийг хүргэе. Оройг сайхан өнгөрөөж байна уу та? Оо за. За, тантай хөдөө нийслэл Улаанбаатар хотоос удастай мэндчилгээ радиогоос холбогдсон байгаа. Юуны өмнө танд төрсөн өдрийн баярын мэндийг хүндэтгэн хүргэе. За, баярлалаа. За, манай радиогоор дамжуулаад таны хайрт хүү тод бэлэг бэр Маралмаа дүү Мишелээс мэндчилгээ илгээсэн байгаа. Хүүхдүүдийнх нь илгээсэн мэндчилгээг дамжуулж өгөх гэсэн та хүлээн аван сонсох боломжтой байна уу? Аа, байна байна. За, тэгвэл дамжуулж өгье танд. Юуны өмнө хамгийн хайртай аавдаа энэхүү сайхан оройн мэндийг хүргье. Ховорхон хувь заяагаар хорвоод мэндэлсэн хосгүй сайхан өдрийн баярын мэндийг тандаа хүргэж байна. Аз жаргал баяр баясгалан гэдэг бүгд танаас минь ихтэй юм шүү ааваа. Амьдралын гоё сайхан гэгээлэг бүхэн ааваа гэж дуудахаас ихтэй байдаг юм аа. Хатууг таниулж хайраа өгсөн хашир ухаантай аав танаараа хүүхдүүд бид чинь үргэлж бахархаж ийм сайхан аавтайдаа бас үнэхээр их баяртай явдаг юм шүү. Та маань үр хүүхдүүд биднийхээ дэргэд үүрд хамт байгаарай. Аавдаа хайртай шүү. Таныхаа санааг зовоож, уурлуулж хомдоож байсан бол хүүхдүүдийгээ уучлаарай. Тандаа төрсөн өдрийн баярын мэндийг хүргье гээд дуучин Ганболдын дуулсан Хүн уул хэмээх аавын тухай сайхан дууг танд зориулсан байгаамаа. За. За, хоёулаа хүүхдүүдийнх нь танд зориулсан дууг сонсоод эргээд холбогдъё. Та утсаа битгий салгаарай. За. За. Өнөөдөр төрсөн өдөр нь тохиож байгаа хайртай аав Баяр Батдаа төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Сайхан аавдаа хязгааргүй хайртай шүү гээд хайрт хүү тод бэлэг бэр Маралмаа дүү Мишелээс нэлгээсэн мэндчилгээг дөнгөж сая бид хүргэж дууслаа. Зэрэгэд холбогдъё байна уу? Байна. За, тэгэхээр бид нараа бас бичлэг болон хадгалагдаад үлдэх юм аа. Энэхүү мөчид танд хайртай хүүхдүүддээ хандаад хэлэх үг байгаа болов уу? За, хүүхдүүддээ баярлалаа. Аав нь хайртай шүү гэж дээ. За, тэгэлгүй яах вэ? Таных амьдралд энэ нурвоогийн хамгийн сайхан бүгдийг хүсье. Амьдрал нь үргэлж аз жаргалаар дүүрэн байхыг хүсэн ерөөе. Та минь оройг сайхан өнгөрүүлээрэй. За, баярлалаа. За, маш их баярлалаа, баяртай. За, баярлалаа.